цас шигэн ихэмсэг омог бардам дүн хийх сүрлэг алтайн уусараа нэрлэгдсэн алтай хамтлаг. Монгол үндэсний язгуур урлагийн өв тээгчд хэмээгдэх хүндтэй бөгөөд хариуцлагатай алдаргийг хүртэж эрхэн үүргийг хүлээсэн энэ залуус монгол өв соёлыг монголоор нь авч үлдэхийн төлөө бие сэтгэл билэг авьяасан зориулан явна. Анх эхлээд соёл урлагийн их сургуульд дөнгөж 1-р курс тахтаа нийлж ингээд нэг хамтлаг болъё гэж нийлжээ. Тэгээд тэрнээс хойш алтан хамтлаг болохоос өмнө бид бас Монгол хусаатны нэртэй хамтлаг байсан л да. Хөсөж болохын дээр ихдэх Монгол хусаатай хамтлаг гээд. За тэнд бол нэг 4-5 хүний бүрэлдэхүүнтэйгээр байдаг байсан. За түүнээс хойш мэдээж өөрсдөө энэ сайхан хамтлаг болоод цааштай хамтлагийнхаа хамтлагаараа ингээд нэр алдартай болоод их сайхан явах тийм хүсэл зориг нэгтэй байсан. За тэгж явж аваад бас ган бүр байхтайгаа уулзаж бас бидэнд их хүсэл мөрөөдлийн гэрэлтүүлэх бас нэг том хүч болж өгсөн л дөө. Тэрнээс хойш за алтан хамтлаг маань байгуулагдаад одоо 6 хүний бүрэлдэхүүнтэй. Одоо тэр өнгөрсөн бүхнээ бодоод харахад тэрнээс хойш бас нэлээ их зүйлийг хамтдаа хийж бүтээсэн, түүнийхээ төлөө зүтгэсэн бас их том зорилгыг өмнөө тавьж бас явсан гэж ойлгож байна. Цаг хугацаа гэдэг хурдан юм. Нутаг нутгаас цуглаж, нэр усаа мэдлэгцэн нэгэн ам бүл болж байсан тэр үе саяхан мэд санагдавч нэг л мэдхэд тэд хамтдаа 5 хаврыг үдчихэ. Соёл урлагийн их сургууль байхдаа бидэд би 1-р курст байхтай төгс хавар байжсэн чинь ардын хүчнээс нэг залуучууд ирээд ингэж бааз гарч ажиллахсан юм аа гэсэн санал төрдий. Тэгээд тэр сандын туртаа хүлээж аваад тэгээд бидэд нэг чуулчны бааз дээр нэг цум ажилласан. Тэгээд ажиллаж ирээд хэдэн сар хамттай байсан болохоор бас ингэж тэгээд салцгаж чадаагүй. Хүмүүс чинь хамт байх тусам нэгэндээ айгүй уусдаг. Тэгээд бид нар чинь бүр байсаргаа сүулдэ бүр нэгнээс салхаа ойлоод хамт амьдарч ичсэн. Тэгээд баг өглөө хичээл дээрээ орой баг салхах нь хичээлээ тараа салхах нь баг ховортой цог байдагсан. Тэгээд тэрнээсээ тийм нэг нэгэн давууст нэг хүн шиг болцсон. Жаргал зовлон юу л дээр бүгдийг хамт ав туулдаг. Аливаа улс орны үндэсний уламжилт урлаг нь үндэстэн ястны амьдралын өвөр мөц төрөх зан үйл хөгжил дэвшлийн нэгэн илэрхийлэл бөгөөд нэг үгээр хэлэх юм бол тухайн улс үндэстний аюулгүй байдалд ч нөлөөлж өгдөг учраас дэлхийн олон улс орн үндэсний уламжилт урлагаан өвлөн уламжлуулах түгээн дэлгэрүүлэхэд ихээхэн анхаарсаар ирсэн. Монголчууд бид эрт дээрээс эцэг өвгдөөс уламжлан ирсэн түүх соёл, зан заншил, язгуур урлагаан хамгаас дэдэлж аль болох язгуураар нь авч үлдэх үргэлжлүүлэн хөгжүүлэхийг эрхэлдэг. Энэ л гол зорилтын нэгэн томоохон илэрхийлэл болсон алтай хамтлаг нь өдгөөгөөс 1400 жилийн тэртээх эртний нүүдэлчдийн соёлын нэгэн үд болох алтай ятгар төслийн хүрээнд Монгол Угсаатны хөгжмийн төвчөөний дэргэд байгуулагдсан юм. Арын 11 сарын 11 гэж нэг юм бэлгэшээлтэй сайхан тоог бид бэлгэшээсэн. Яг тэр үед бид анх нь уулзч байсан. Алтай амьтлын хөөгтүүд ерөнхийдөө нэг 20 гаруй насны 20-21-тэй залуучууд. Ерөнхийдөө 20 настай хөөгт гэдэг юм байна. Сургуульд байх үед их том залуучууд л таа. Гэтэ өнөөдөр тэр хүүхдүүдтэй харахад тэд нар яг миний хүүхдүүдтэй нас чацуу байхаар, миний хүүхдүүд байхаар ийм жоохон залуучууд. Соёл урлагийн сургуульд оюутан байсан. Тэгэхээр ерөнхийдөө бол бид бас тэрийг бас арай өөрөөр харж байгаа. Нэгдүгээр оюутнуудаар одоо өндөлөс босгоход оюутны нүүр царай нөгөө нэг туршлах суугаагүй, генэн цагаан,
тэг нэг тийм жижиг нүрсээр бол төдөлөн хүмүүс бас нэг очоод байдгүй. Тэгэхээр би Алтай амтлагийнханд хэлчихсэн. Хэдлээ 5 жил цэцгэн. 5 жилийн дараа та нарын надах оюутны нүрсээрээ гээгдэн. Дотох хэмжээний мариа суун, магадгүй зарим гэр бүлтэй олж болно. Энэ хооронд бид ямар нэгэн нэр хүндний төлөө биш. Зөвхөн миний хийх гэсэн шаардлагын талаар бид одоо хоорондоо ойлголцох шаардлагатай. Хамгийн гол нь Алтай амтлагийн хувьд бол тэр хүүхдүүдийг нэгдүгээр их тойрч явах хэрэгтэй, бие дааж хамтлаг болж тэр зам жимээр удаан хугацаанд явах хэрэгтэй. Энэ цаг хугацаа би төтлөж үгүй. Төтлөөлөө. Яг л надад олон улсад ажилласан 17-18 жилийн туршлага, миний урлагт ажилласан 30 жилийн туршлага тийм ээ. Дээрээс нь би хөгжмөц зохион. Яг этник урсгал гэх юм бол би язгуурын талаас, угсаат талаас би Алтай амтлагт өөрөө хийх хэрэгтэй зүйлээ бол би олж харж чадчих. Тэгээд мөрөөддөг байсан л да. Юу мөрөөддөг байсан бэ гэхээр би энэ Монгол Улс төгийн хамтлагт би үнэхээр гоё менежертэй болмоор байна. Продюсертэй болмоор гэд миний мөрөөдөл байсан. Яг энэ эсвэлээд ерөнхийдөө энэ хамтлагийг би цааш хөтлөж явуулах гол зорилго, гол ажлар бол орсон. Хэрвээ надад ирэх юм бол би та нарыг продюсер жинхэнэ гол ажлуудыг чинь би хийхээс гадна та нарт би бүхлөд нь нэг хамтлагийн үнэт зүйл гэж яддаг ялхтдах төр онцлогийг чинь би та нарт тавьж өгөх хэрэгтэй бол маш урт хугацаа 3 жилийн том хөтөлбөр надад бол харагдчихэ. Төвс гадна Алтай ятга та нарт өгнөм бол түүхэн үйл ажиллагаанд Алтай гэдэг нэр байна. Одоо хамтлаг маань ороод явгууд бол маш гайхалтай хоёр тохиолдол. Бид нар тэгээ ган бурхат төр очсон л тоо. Тэгээд очиод уран бүтээл тэр бидний уран бүтээлийг сонсоод бидний тэр байгаа уран бүтээл тэр эхлээд ажиллаад одоо манай хамтлагийн хамгийн анхны уран бүтээл болох өвдийн захаас дээр ажилласан л тоо. Одоо минад ойлгоцсон ойлголт болгоо нэгдүгээр хөгжин зэмсэг маш яадуу ганц бомбор ганц морин хуурта ийм л хамтлаг над дээр ирчихсэн. Дээрээс нэг ятгатай. Ийм гурван хөгжмөйг ингээд дуургаад олон нийтэд хөрөнгөдөх бол боломж бас эргээд бодсон л доо. Тэгтээ зөвхөн тэр дууралтанд нь зориулаад цуурыг нь оруулъя, хөөмийг оруулъя, бие биелгээг оруулъя, хуурийн татлагуудыг нь оруулъя. Өвгдийн эцэг нь цахиас гээд өвгдийн цахиас гээд нэг бүтээл танаар зурулж хийж игээд өвгдийн цахас бүтээлээ анхны удаа хийж өгөөд 12 оны 100 анхны клипийг өөрөөсөө 100% санхүүжүүлж өгөөд тэгээд түүнээс хойш нийт 20 орчим уран бүтээлийг зохиож өгөөд бас дээрээсээ найруулаад өвгдийн цахас бүтээлийг хийж яхад одоо яг энэ хэсэг дээр ингээд босоод ингээд биелмээр байна. Тэгвэл энэ байж боломгүй сайн санагдаж байгаа юм чи. Эхлээд нэг доош ач таван ямар сайн юм юу яг би биелгэх чинь яг мөрөөрийн татлаган дээр л биелдэг бас болохоос энэ зохиол руу зохиол дээр яаж биелдэх юм болов гэж нэг анх толгоонд бууж амгаагүй. Тэгээд яг яванда нэг хэсэгэн зур нэг үзчихээ. Энэ бас та тэнцэхгүй юм байна. Гэтэл явж байгаа л тэгээд ёо бэлтгэл хийгээл яг ингээд тодорхой танилцаад ирэхэд болоо шал өөр болж эхэлсэн. Тэгээд анх өвгдийн захаас дээр би биелгэж зүйлийг оруулчихсан. Тэр бас сонирхолтой байсан. Тэгээд тэнчинээс жинхэнэ уран бүтээлч хүн гэдэг нэг иймэрхүү байх хэрэгтэй гэдэг юм байна. Уран бүтээл гэж иймэрхүү байдаг юм байна гэдэг ойлголтыг авсан л та. Эхний уран бүтээл маань их сайхан санагддээ одоо ч бид нар бас тэр өвгдийн цахаас явахаар их амгшдаг гэх юм уу та. Хамгийн дуртай хамгийн сайхан уран бүтээл эн өвгдийн цахаас яваад голтны нэр ингээл босоод билээд ирэхэд өөр өөрхөө амгшдаг л та. Бүгд өөр өөрхөө амгшаад бүгдлээ ингээл билж байгаа мэт тийм сайхан мэдрэмж автдаг. Өвгдийн цахаасаа дамжуулаад одоо манай энэ залуучуудын үеийн залуучуудыг биелгээ гэж ямар гоё юм бэ гэдэг үзүүлэлт зорлох та. Ганахаас нэг
хүссэн зүйл юм бүтээл тэр биелгээ хиймээр үнэ гэж хэлж гээсэн. Тухайн үед бас яг ийм зохиол найруулгын юм дээр биелгийг зөвхөн яг тэр натур яг биелгийн тохирсон натур энэ дээр л биелжсэн болохоос яг иймэрхүү нөгөө хүний найруулсан зохиосон тэр юм тэр биелэг тухайн үед бол их сонин байж боломгүй санагдчихсан. Тэгээд цаашлаа тэр ганаахын юу гаргаж ирэх гээд байна, юу зорж байгаа тэр зорилго тэ тэрийг цаашид ингээ хийгээд явж явах хугацаанд баг багаар мэдэрч эхэлсэн. Тэр биелгээ хийдэг хэсэг бол угаасаа тийм маш ориглон хамгийн гоё тийм ирч хүчийг мэдэрсэн зүйл хэсэг шүү дээ. Тийм учраас энэ өвгдийн захиас гэж нэрнж хүртэл тэр өвгдээсээс биднэрт хилж үлдээсэн захиас энийг бид нэр арт түмэндээ таниулах хөстэй ойлгуулах хөстэй мэдрүүлэх хөстэй. Өрүүлж хамттай байхыг хүсдэг. Анх тангараг тавьчихлаа л та бидэд. Тэгээд тэр тангараг тавьсан чи тэм ямар нэг асуудал гарах юм бол бид нар яг тэгж тангараг тавьсан юм шүү. Бид тэр хизээч бид нар бол буцах зам байхгүй. Тангараг гэдэг зүйл болохоор өөрөө маш том өргөн утгатай үг гэж би сонсч байсан. Яагаад тэр одоо Монголын нууц төвчөн дэр бол Тэмүүжин Жамуу хоёр андын тангараг өргөдөг те. Энэ тэгээд цаашлаад хоёулаа улс гүрнийг удирдсан цэргийн жанжид улс төрийн удирдөгчд болоод явж байгаа. Цаашдаа бас анд нүхтийн тавьсан тангараг хэрхэн биелдэж хэр зэрэг үн цэнтэй байдгийг энэ нууц товч харуулсан болоо гэж би боддог. Тэр үед л одоо хамтлагтай болно. Энэ хамтлага ингээд одоо юу гэдэг хүссэн хэмжээндээ хүртэл бүр хүсэл зоригтой болтлоо дээшээ гарна гэж тэр бодож исэн. Тэмүүлж исэн үе л дээ яг. Тэгээд мэдээж тангараг өргөж явахтаа айгаагүй ямар нэг эргэлцсэн зөвлөл ерөөсөө байгаагүй. Үнэхээр ингээд хамтдаа санаа сэтгэл нэгдээд одоо үүрт хамттай гэж ярьдаг шүү дээ тий. Яг л тэр сэтгэлээрээ тэгээд зүтгэх юмсан л гэж хүсэж байсан. Одоо ч хээрээ л аа. Юу гэж тавьж ирсэн бэхээр за бид тэд хизээс салахгүй шүү. Бид тэд өргөж хамттай байна шүү. Өргөж хамттай бай сайхан найзуд байна шүү. Бид нар бол хол явах хэрэгтэй хүмүүс. Хоол явж бид нар чаднаа л гэж тангарах хэрэгсэн дөө. Соёлын өв, тэр дундаа бийт бус өв гэж чухам юу болох? Төвнийг өвлөн тээгч гэж хэнийг хэлэх талаар эрдэмтэн судлаач нар ийхүү тодорхойлж алтан хамтлагийн залууст урам өгч байна. Соёлын өв гэдэг бол тухайн үндэстний оршин тогтнохын үндсийн үндэс. Энэ бол өвөгдөөс хэдэн үеийн туршид өвлж тэгээ өнөөг хүрч ирсэн юм нандин өв байгаама. Бит бус гэхээр ингээд бидний сонор төрөл тийм үү? Ингээд бидний мэдрэмжн төрөл, сэтгэл төрөл, зүрхэн төрөл байгаа ийм юмнууд бол бит бус. Тэгээ тэгэхээр манай одоо уртын дуу байна, манай хөөми байна, тийм үү? Манай туйлууд байна. Энэ бол бүгд бит бус. Дэлхийн ертөнцийг бид нэр чинь сав шими ертөнцгөл хоочдаг одоо үзэгчд мэн сайн мэдэх бах. Сав ертөнц гэхээр хүн мал урлагуугаар зөвхөн байгаль дэлхийн өөрөглөө газар тэнгэр тэрний иж бүрдэлтэйгэ сав ертөнц нь болоо явждаг. Хүн адгуу соёл төр дээр нийлхэ шими ертөнц нь болоод явагддаг. Тэгэхээр энэ шим гэдэг үг юунаас амь явдığım ихэнх зэрэг өв судлаас айм авдаг. Өв судл гэдэг нь юу хэлдэм ихэнх зэрэг улам жид ирсэн соёлыг тээж яваа тэр биетүүд буюу тэр биетийг хадгалсан хүмүүсийг өв тээгч гэж хэлнэ. Тэгэхээр өв тээгч гэхэн зэрэг бидний ойлголтоор бол за ухаан дуулаал, бүжиглээл, хөөмилээл тэрийг хийж яваа үл үзэгдэх мөртлөө хэл яриагаар аваад явж идэг хэсэг тээгч нар байна. За хөөрг ганс гэдэг юм одоо дэр үеийн ном зохиол үү гэдэг юм уу? Би тусгай биетээс үлдсэн энэ соёлыг аваа явж идэх хэсэг одоо сайхан улсууд байна л да. Биет соёлын үүг бол монголчууд бидний амьдралтай салшгүй холбоотой гэдэг.
өөрөө хэлбэл хүн анх төрөх нэр өгөх тиймээ тэгээд бүвэндөө ээж аавын сургаал зүрж зүг онсог одоо хэл ярэ мөн дуу хөгжим за амьдралд одоо амьдрах ухаан боёо монголчуудын одоо уламжлалт амьдрах арга ухаан технологи баяр наадам гээд хамгийн сүүлд оршуулах ёс гэдэг ер нь хүний амьдралтай холбоотой бүхэл энэ оюун санааны илэрхийлэлсэн өв соёлууд бол бит бас соёлын үүд ордог. Үүгээрээс одоо бидний амьдралтай салшгүй холбоотой. Өв соёлыг устсан энэ тэнд тийм хүн байсан гэж судлаа хаагаад явах нэгээр ер нь монголчуудын нэг ярддаг юм уу гэдэг. Чихнүүд хоёрын хооронд дөрөв рүү зай байдаг гэж ярддаг. Тэгтэл тэр зайг хүн болгон мэддэг мөртлөө гүн ухааны сайн мэддэг. Тэгэхээр хүн нүдээрээ харж одоо ямар нэгэн ингээд сурч мэднэ гэдэг бол үнэхээр гайхамшиг гэдгийг би ч гэсэн тэгж хэдэн он одоо нэг энэ 20-30 жил энэ өвөр явсны дараа ингэж боддгийн. Ягаад тэр нүдээр харсан юм болгон үнэхээр хүнд тийм бодтоор тусч тэр бодтоор туссан юм нь нарийн лугаа шилжиж нарийнаасаа жинхэнэ одоо төгс төгөлдрлөө явах тэр сайхан үе таалга нээлттэй байдаг болов уу гэж боддог. Өв тэгч гэдэг чи одоо их олон үеийн одоо цусных нь удмынх нь хүмүүс ингэж одоо хөгжмөндөж одоо туйлаа хайлж ингэж явж исэн бол энэ бол зайлшгүй тэр одоо генд норсон байдаг байхгүй юу. Тэгээд ихийн сүүгэр бол заавал дамждаг. Эцгийн цусаар дамжина. Тийм учраас энэ хүүхдүүд сургууль номоор яваад тэгж туйлаа хайлах уу? Аль эсвэл бүр тэр мэдхгүй тэр үндэс ухаанаасаа мэдрэмжээр туйлаа хайлах уу гэдэг хоорондоо ялгаатай гэв асар том ялгаатай. Ямар ч сургуулиар яваад туйлыг жинхнэр хайлж хүн чадахгүй. Энэ ямар ч багш зааж чадахгүй. Энэ бол өв тээж, өвөг дээдсээс ингэж дамжуулан дамжуулан ингэж одоо сургалт шиг явагдаж ирсэн. Ийм юмар л бол энэ бол жинхэнэ ингэж гаргаж чадна. Ягаад бол эн чинь ингээд тэр өнгөө яаж авах уу? Тэр одоо дуу хоолойгоо яаж өхих үү гэдгийг энийг бол заахад бол хэцүү дээ хэцүү. Байгалаас заяасан юмний үргэлжил гэдэг чинь тасалхын аргагүй юм байгаа байхгүй юу? Тэгэхээр тэр үр дүн болвол хожуугаас нь ч гэсэн чанартай гарна гэсэн үг. Тэнхмийн орчинд биш. Тэр ахын соёлд сонсож өссөн болохоор тэр мэдрэмж нь илүү их. Тэр одоо хүмүүсэн чи зүрх сэтгэлээсээ би хүмэлдэг. Миний зүрх сэтгэлээс гардаг. Тэр одоо миний цусанд байгаа тэр ирч хүч энэ хэргийн тэмцэл байх. Зүгээр л гинтхэн одоо сургууль соёлоор гинтхэн сураад ингээд гарч ирсэн хөөхтөөд биш. Эднэр бол өв залгамжлсан өвлөгчд. Яагаад гэвэл эн чинь нөгөө ард төмний гүн дотроос гарч ирж тэнд байдаг яг нөгөө өвийнхэн одоо тэр шимтэй хөрсөн дээрээс ургац соёолсон ийм одоо цэцгэс гэж хэлж болтохоор ийм хөөхтөөд байгаа байхгүй юу. Сургуулаар урлагийн одоо мэрэгжилтэн болох бол нэг хэрэг юм. А тэрийг бол одоо ардын урлагийн тэр их нандин зүйлийн бол онцлогийн нөөртөө шингээсэн уран бүтээлчд бол их хосгүй уран бүтээлчд байдаг л да. Тийм уран бүтээлчдээс бас энэ хамтлагаа бүрдүүлж байгаагаараа нэг онцлогтой. За нөгөө нэг зүйл бол энэ Монгол туурхтны гэж бид нэр ярддаг да. Энэ дэлхийн монголчуудын хүрээнд соёлын одоо харилцсан нөлөөллийг бас их анхаарч тэрнийг аль болохоор одоо тэр монгол соёл өөрийн одоо монгол туурхтнуудаа энэ монгол ах дүүнэрд тэр соёлд нь яаж нөлөөснийг бас анхаарж байгаа нь бас тэрүүгээрээ би онцлог гэж бодож байгаа л та хамтлагийн үйл ажиллагааг. Эхлээд би бодохдоо одоо яг нөгөө мэрэгжлийн хүрээнд би чинь ажиллаа сурцсан дандаа мэрэгжлийн хөгжмөчтэй ажиллаад ингээд сурц учраас зэрх хэмжээний хаймыг их хүсэж шаардаад байсан байж магадгүй. Тэгээд яг нэг хүүхдүүд маань одоо төлөвшлөө олоод өөрснийхөө арга замыг яг чигээ зөв сонгоод ирсэн чинь хийж байгаа бүтээлүүд нь надад бүр яг нэг тийм амьлэг санагдаж эхэлсэн л дээ. Тэгээ нөгөө ганаа юм ярьдаг яг нөгөө өв уламжлал, язгуур өв соёл нөгөөний үнд цэнтэй бид нарыг мартагдах гад байгаа энэ зүйлийгээ бид нар дахин сэргийх хэрэгтэй. Одоо этник гэд одоо даяаршлын нөхцөлд бол бид нарт нэлээд хөгжлөө. А язгуур өв соёл гэдэг юм бол
дэлхийн хаан ч утсан үнцнээ хизээч алддаггүй цоошин хിവэрэ байждаг. Тэгэхээр энэ дээр энэ хүүхдүүдийн маань одоо нөгөө олон үеэр тэ аав ээжийнх нь нөгөө эмээгийнх нь одоо өвд заламжилж явж байгаа бүх тэгчт нь энэ хамтлагт бас их чухал байр суурийг эзэлж байгаа л да. Ягагтвэл одоо тэр ген гэдэг бол маш чухал юм байдаг тийм. Энэгээр энэ хүүхдүүдэд өөрт нь өгөгдчихсэн байглаа цаанаас нь өгөгдчихсэн язгуур хүн чанар нь оршиж идэг. Бидний соёлын үрийг тээхчүүл энэхүү соёлыг одоо авч үзэж байгаа гол хүмүүс одоо чухал одоо монголчуудын нэрлэгэд амин хилд нь болсон юм хүмүүс байдаг. А нөгөө төгөр энэхүү үе соёлыг өвлөн уламжилж байгаа энэ хүмүүс бол ер нь ихэнхдээ ахмад настай ахмад хүмүүс байдаг. Тийм учраас өнөөдөр бол монголчууд бидний ярьдгаар бол өнөөдөр хөдөө нутагт хаа нэгтээ нэгэн өвгөн эмээ өндөр настай амьсгал их түүнтэй хамт энэ их соёлын нэг том содор газар шингэц алга болж байна гэж үздэг учраас бид бол энэ үйл соёлоо бол хадгалж хамгаалах сурчлах түгээн дэлгэрүүлэх талаар хамт тунд өдөр бүр анхаарч явах ёстой. Сүүлчийн язгуур өвтөгч тасраагүй байх энэ сайхан үйл зүр дээр нүдэрэ хараад ингээд тэр соёлоос нь сурч аваад тэгээ цаашаа тэр соёлыг нь ингээд дэлхийн нийтэд хөрөх гээд ингээд явж байгаа эхлэл бол үнэхээр гайхалтай сайхан цаг үе тохиолсон ийм сайхан эхлэл гэж би хэлэх үү. Монголчуудын өвөг дээдсээс уламжилж ирсэн соёлын биет бус үеийг тээж яваа хувьтай, азтай энэ залуус 3-12 үеийн өвөг тээгчд бөгөөд тэд өөрсдийнхөө үүрэг хариуцлагыг ухамсарлан өмнөө тавьсан зорилгынхаа төлөө нэг баг, нэг хамт тулан болон уран бүтээлэн төрөвсөр юм. Би анханасаа яг чи өв тэгч үү чиний өвөө аав ингэж хуурддаг яадаг хүн байсан уу гэж нийлээгүй л дээ. Яг сүулт нь тэгээд удам судраа бас үзэхэд бүгдээрээ өв тэгчнэр байсан гэдгээ сүулт мэдсэн л дээ. Тэр утгаараа бас энэ соёлын бит бас өв тэгч гэдгээрээ бас нэг онцлог. Саха ус руу тоглолтоор явах гээд тэгээд гамбар ах маань танилцуулгуудаа авчир 2-3 үйн намтраа авчиргээд тэгээд авчираад ганахтай өгсөн. Тэгээд тэн дээрээс олж харсан юм байл л те. Ингээд таагд чи ингээд өв уламжлагч юм байна. Өв тээгч юм байна. Тэгээд цаашаа бүр гүнзгийрүүлээ судлаад манай хоёр билэж маань бүр 12 үеийн билэж бодом тасраагүй билэж бол таарсан. Залуу гişүүд энэ бэ одоо багаас нь мэд. Бүр ийм хөөхд байхаас нь эхэлж мэдхэд юм хөөхдөө яриа л да. Эн дотор Күр газар Ганзараг гээд хоёр хөө байгаа. Энэ хоёр хөө бол энэ Уг нутг нь Увсан аймаг тарайлансан хотон одоо ястай хөөхтөд. Хотон зам бол яадаг хөөхтөр бие биелгээр их алдартай. Бие биелэгч нь одоо нөгөө одоо бие биелгээг авч авдаг нь энэ ихэл тавшор энэ төр чинь биенээ авч авдаг хөөхтэй. Бие биелгээ ихэл хоёр биенээ авч өгдөг хөрсөн. Тэгээ хотон одоо тарайлан сонд ачхад бол бүр гэр бүлэр эмээ нөгөө аав нь ээж нь тэгээд хүүхдүүд бүгд одоо бэлдэв байхгүй. Манах 13-ийн өв уламжлагчид бие биелгээ хийдэг ихэл хоор татдаг. Манай аавын тал, ээжийн тал хоёулангаас нь ингээд өвлөгдөд ирсэн өв уламжлал болохоор энийг гэр бүлийн хүмүүжил гэр бүл аав ээж яг дүүнрээс сурж байгаа зүйлийн хувьд бол үндэсний бахархал гэж нэг юм байна те. А энэ үднээс нөгөө талаас энэ даяарширж байгаа энэ цунд бид нэр өөрсдийнхөө өв соёл нь соёл гэж юу юм бэ? Тэрийг яаж хамгаалж үлдэх ёстой гэдэгтэр би өөрөө энийг өв уламжлагч учраас цаашид өөрөө маш нарийн судлахыг хүсдэг. Тэгээд тэр судалсныхаа үндсэндээр үеийн нөхөд доошо дүүнэртэй хойч үедээ өвлүүлж үлдэхийг хүсдэг. Тэгэхээр энүүгээр бахархах бол миний дээдийн заяа. Ах 5 настай та бас
нь ордын урлагийн наадам гэж болдог байсан. Тэрэн дээр анх аав ах ихчид нэртэйгээ хамт биелж анх урлагийн тайз гэдэг зүйлээр анх гарч ирсэн. Тэгээ би бас хэсгүүн зуур яг жоохон багт яг би биелгээ гэдэг юмыг бас ёо мэдэрдэггүй байсан. Тэгээд би анх Завхан аймгийн Хөгжим бүжгийн коллежид ялс орч Ёочин Хөгжим аймгад анх орч байсан. Тэгээд анх тэгж урлагийн тоогоонд тойлогдоод тэгээд соёл урлагийн сургуульд суралцж байгаад яг энэ урлагийн тоогоороо нэвтрэхийг гүн орсон да. Санчирч нь жохоохон байх та. Онц сургуулийн одоо сурагч байх үед энэ морин хуурын уламжлалыг хамгаалах тийм төсөлийн тайланд ирж оролцож байсан. Аав нь бол Атяг хүүгээд одоо сайн хуурч хөгжмийн багш байгаа. А өвөг эцэг нь бол Сэтв гээд одоо бас хуурч байгаа. Сайн алдартай сайн хуурч. Энэ хүн бол нарийн тэлдэг өвөр ханга нэлээд хэдэн сомонд одоо соёлын төв хэрэглэгч, клуб хэрэглэгч олон жил насан турш ажилласан. Тэр газар байгаа ард авьяаснууд бол цөмөрөө Сэтв багш гэж ярьдаг юм. А Сэтв гоон өөрийнх нь одоо авгаах нь бол сайн ноён хан намнын сөрөн гоон дэр гэд хуурч. Одоо дэрэгдээ хуурч явсан юм. Тэгтэр энэ ч ингээд дөрөвд үйл болоод явж байна л да. Тэгтэр энэ бол цаанаа бол халах хорын их том уламжлал явж байгаа гэж ойлгож байна. Багаса би өвгийнхаа хуурдхыг их сонсч байсан. Бас ахнырийнхаа, аав ахнырийнхаа сайхан дуулж хуурдхыг их сонсч байсан. Тэгээд аавынхаа сайхан бүжиглэхийг, дуулах хуурдхыг хараад бас их урлагийн хүн болох их сайхан гэж боддог. Тэгээд тэр хүсэл мөрөөдлөөрөө бас ингээд урлагийн замд орсондоо маш их баяртай байдаг. Намаг 8 настай байхад маань морь уйдаг байсан. Тэгээд би тэр унаач хүүхэд байлаа. Тэгээд морь уяад би тэр одоо оторт гарахад аав чам төөмөө зааж өгнө. Миний хүү хөөмөө сур. Тэгээд анх аавараа хөөмөө заалгуулад тэр мэдрэмжээр үхээр зүр сэтгэл ханагсан л тоо. Яг тэр хөөмийг анх заагаа яг ингэ гэдгийг шүүгээ би тэр хатундаа явж ирсэн юм аа. Тэгээд нэг сайхан маань нутник хоёр хос сайхан бол байтг. Тэрний бэлдээр би тэр хойлохна. Тэгээд надад анх одоо хөөмийг ингээд шахдээ шүү миний хүү. Хөөмий гэдэг чи ийм урлаг шүү. Тэ хүн байгальтайгаа ингээд шүтэлцээ тэ. Ийм сайхан урлаг шүү. Тэр маань л одоогоор зүрх сэтгэлд хоногссон. Тэр өдрөөс эхлээл өдий хүртэл би энэ урлагт хайртай. Би энэ урлагийг хүндэж дэдэлж явдаг л та. Удамд амтсан одоо өвтөгчд тэр утгаараа одоо надад хамгийн үнэтэй. Тэгээд бусад хамтлагаас ялгарах тийм санагддаг. Би ер нь бол багаас их урлагт айгүй сонирхолтой байсан. Дуу хөгжимд их дуртай байсан. Аа тэгээд 2-3 дугаар ангиасаа би эхлээд ер нь ангида 10 жил тогтоод дуулдаг байсан. Тэгэл янз янзын дууны тэмцээн болгонд дуугаар оролцдог. Аа тэгээд маа дунд ангиас маа сургууль дээр 10 жилийн сургууль дээр нэг хуурын хүүхдүүд шалгаруулж авъя гэд нэг хуурын тэр Дорногов аймгийн театрын нэг хуурч ирсэн. Тэгээд тэр хүнд очиод хуурын юу гэхээр шалгуулад үзсэн чинь тэнцээд. Аа тэгээд тэрнээс эхлээд хуур сураад 5 дугаар ангиас эхэл сураад 11-ийг төгслөө хуураар хичээлж авсан. Аа давхар тэн дээр бас хөөми харьхраа хөөмигөр болон одоо цэл хоолгоо тийм магтаал янз зэ магтаал хууртай госолмос гэдэг янз зэ тийм юугаар даганч хичээлдэг байсан 10 жилдээ. Ер нь 10 жилээс эхлээл урлагаар ясаргаал өдөө өрсөн дээ. Ардын яц уурлынхаа биелгээ гэдэг үнэт өв зөөлөө бас авч үлдээч бас өөртөөхөө удам үйтэй оломжлон залгуулсан бас энэ биелгээ гэдэг зүйлийг бас таслахгүйгээр авч ухамсан гэж бас өөртөө амар том зорилго тавьсан. За бас одоо би өөрөө гэхэд бас хотон дөрвөт байтгээд бие биелгэн үүд нь. Одоо эндээс чаачих бас олон төрлийн бие биелгэ байгаа. Эндигээ бас суралцаж, энтэйгээ суралцаж танилцаж бас
авч явахаар бас өөртөө том юу талсан, зорилго талсан. Энэ өрмөн удам нутагт төрж өссөний хувьд энэ их өв соёлыг уламжилсан тэр гэр бүлд өссөж төрнсөний хувьд энэ бол Монгол хүн болж төрсний хамгийн том бахархал. А энийг цаашид алдахгүйгээр өсөж дэвжих үйлийг хариуцж байгаа маш том хариуцлах үүрэг. Өвөг дээдсээс уламжилсан үн эртний түүхтэй Монгол түмэн зүүднээсээ ухаарал ирж, зүүн билгээс ирээдүйг хайдаг эрхэм сайхан заншилтай бөгөөд тэр ч утгаараа энэ хамтлаг монголчуудын үл соёлын их өндөр болсон Алтан их улсаар нэрлэгдэжээ. Тэр сайхан өндөр хайрхны нэрээр нэрлэж байгаа нэг хоёрдугаарт Алтан өндөр улсад бол ерөнхийдөө хүн төрөлхтний маш олон өв соёл бол хадгалагдаж үлдсэн. Алтай гэдэг маань өөрө хүн төрөлхтний эртний өв соёлыг хадгалсан. Ос энэ дэлхийн хэмжээнд ч гэсэн бас нэлээд том газар нутгийн хавьд ч гэсэн тэр соёлыг нэс хадгалж яадаг юм сайн юм байна маа гэж. Яагаад Алтай гэж нэрлсэн юм бэ гэдэг нь сонирн байгаа үед тест тийм ээ. Алтай гэдэг нэр нь гайхалтай шүү дээ бас. Ихэнх улсууд газар уулын нэрлэл гэвэл шүү дээ. Миний бодлоор бол энэ агуу их тэнгэрийн нэр Алтай гэдэг үг. Тэнгэртэй холбогдно. Тэхийн зэрэг энэ бол гайхалтай. Их зүйлийг төгс төгөлдөрж үлэхэд нэмэр болохоор ийм л зүйлийг хийж яваа улс судалтаа л гэж би зүгээр одоо урлаг судлаач биш угсаатныхаа судлын үүднээс бодоход тэр хийж яваа юмыг хараад над нэг тиймэрхүүл бодол төрдөө. Өвөг дээдсийн маань бидэнд үлдээс нөгөө 1400 жилийн тэртек гэж ярих дуртай Алтай ятга маань яалтаж байхгүй энэ язгуур үр соёлтой холбогдож байгаа учраас Алтай хамтлаг гэдгийг одоо Алтай гэж нэрийг өгье гэж одоо бид нэр бас хоорондоо зөвлөлдсөн. Тийм ч утгаараа одоо Алтай ятга маань зөвхөн Алтай хамтлагтаар бас ихшгэлж чинь өшөө цаашаага одоо язгуур мөн чанараараа хөгжих боловч мэрэгжлийн түвшинд өшөө өндөр түвшинд энэ хөгж маань хөгжих болно. Бид нар бол өшөө цаашаага одоо гүн гүнзгий судалж тийм ээ энийг өшөө арт түмэндээ олон түмэндээ үлдэх юм үнтэй одоо өв соёлыг барьж яваада бас их бахархч явдаг. Ер нь бол дуу аялгау бол тэр байрал орчинтой байх холбоотой байдаг шүү дээ. Хөвсгөлийн ихэн гэхдээ одоо нэг өөрөөр тал нутгийнхэн гэхэд арай уужим 50% байдаг ч юм уу. Аа уулустай газар уул их нуглаатай их одоо дуу хоорных өдөө явж байгаа юм шигээр ингэж ойлгогддог. Тэгэхээр Алтай нутгийн энэ хөгжмүүд бол бас тэр онцлогийг бол өөртөө хадгалсан байдаг. Алтай уул тэнд байгаа тэр уул усны цуурай чимээ дээрэс нь Алтай уулын тэр сөрлөг янсардаг ба дээрэс нь тэр мөнгө цустай уул ус за тэнд байж байгаа амтэн тэнд амьдардаг одоо ард зан хэлээ амьдрал тэр чигээрээ энэ одоо язгуур урлагийн баялаг өвийг бүтээхт бол цуур төвсгэл нь болсон юм шиг байна. Тийм учраас энэ Алтай тойрсон соёлын бит болоод бит бос өвийн их том соёл соёлын үлгэ гэж хэлж болох юм. Алтай нуруун дээр хүн төрөлхтөн анх үссэн гэж зарим эрдэмтэд эвдээ. Зарим нь болохоор үгүй ээ. Тэр Африкт үссэн юм аа гэдгийг. Тэ энийг яаж батлах юм бэ би мэдэхгүй. Зэрэгч үссэн байж болно. Гэхдээ Алтай дээр хүн төрөлхтөн үссэн гэдэг бол үнэн ээ. Тийм учраас гам бүрэн маань бас энийг мэдсэн байсан учраас өөрийнхөө энэ язгуур хамтлагийг Алтай гэж нэрлсэн байхаг гэв. Би бол тэг тамаглаад байгаа байхгүй юу? Эртний залгийн дуу хоор дурсамж дурдтал их сэргэн идэрхийг хөх салхинд тэр гүн өргөн сүглийг
их алтан сүрлэг уул шигэн сэхүүн хиймэртэй явахыг бэлэгдсэн энэ нэрээрээ тэдэж бас бахархан омгоштог. Санлыдан ау.